Тэгэхээр энэ жил улсын хэмжээнд ер нь үйлчлж яхан хүнд болох төлөв байдалтай байгаа. За тэр дотор манай Өвөрхангай аймгийн хувьд бол үйлчлэл хүндрэх байдал бий болчихсон. 103 цагийн гарц их юм уу? Дээр нь үлэн цагаан хөт их хэмжээгээр дарахсан. За энэ байдлаас болоод бол үйлчлэл таварчлалд хүндрэх төлөв байдал бий болчиход иж байгаа маа. Тэгээ малчт байн бол гадагшаа их хэмжээгээр хотролж байна. Өөр аймаг сумдын нутгаар. Би давчхан 3-4 асуултыг асууя гэж. 3 асуулт асууя гэж бодож байна. За нэгдүгürt нь энэ сая лундаа гიშ асуугаад байна. Үлэн цаг авах. Одоо энэ үлэн цаг авахтан устдахгүй болохгүй. Тийм учраас энэ бүүнд нь үлэн цаг авахтан устдах чиглэлээр томоохон арга хэмжээ авах хэрэгтэй байна. Энэ дэр бодвол хөрөө мөнгө нь бид туссан болов уу гэж бодож байна. Хоёрдугаарт их төвшин дараа асуух гэдэг юм. За сая яг уу нөгөө өвлжтэй байдлыг үнэлгээ мөнлгээгээл засгийн газраас хийгээд байгаа. За Өвөрхангай аймгийн энэ олон малчит гадны аймаг сумдад очиход очиж өвлжж хаврчихт нь засгийн газраас дэмжлэг үзүүлэх, бусад аймаг сумдтай ярих, тэр очисон газраас 5 тогтой байлгах чиглэлээр нь засгийн газраас бас анхаарч тодорхой арга хэмжээ аммаар байгаа маа. За 3 дугаарт нь бол махны экспорттын асуудал байна. Нэг хэсэг нь махны экспорт гайгүй явж ирсэн. Одоо энэ өвлжид хүндэрч байгаа газар учраас одоо маш хэмжээгээр малаа заацлах, нядлах энэ ажлыг хийх шаардлага үүсээд байгаа. Тийм учраас махны экспортыг нэмэгдүүлэх чиглэлээр ойрын үед ямар арга хэмжээ авах гэж байна вэ гэдэг 3 дахь асуудал байна. За 4-дүгээрт нь ерөн цааштай сөргийнхэн бүтцийг сайжруулах, бэлчээрийнхэн одоо хангамжийг сайжруулах үүднээсээ энэ бэлчээр ашиглалтын хуулийг гаргах зайшгүй шаардлага бий болчиход байгаа юм аа. Бэлчээр ашиглалтын хуулийг гаргах. За энэ чиглэлээр засгийн газар хүнсөлтэйч гонг үйлдвэр юм бэлтэж байгаа юм байна уу? Их хурлд ойрууд оруулж ирж ин бэлчээр ашиглалтын асуудлыг зэгцлэхгүй цааштай бол ер нь одоо хэцүү байдалд орохоор нөхцөл байдал бий болоод байгаа юм аа. Ийм 4 асуултыг асууя гэж бодож байна. Зөвхөн хариулах. 85 Батмөх мал аж ахуйн болгоны газрын дарга. За өвлийн цагаан хотныг одоо устгах зохистой хэмжээнд нь барих талаар бол Монгол улсын засгийн газраас энэ оны 5 сарын 1-ний өдөр 185 дугаар тогтоол гаргасан байна. Тэгэхээр энэ асуудлыг бол ер нь бол бас нэлээд одоо тархалтын хэмжээ нэмэгдэж байгаа учраас засгийн газарт асуудал оруулаад тогтоол гаргасан. Тэгээ энэ тогтоолоор бол энэ жилдээ бид бол 3 тэрүүн төгрөгийг энэ огтныг одоо устгах ажилд бол зохицуулахаар ингээд шийдвэлж авсан байгаа. 2019 он. Тэгээд энэ намрын устгалын ажил нь бол үндсэндээ бол бүрэн хийгдсэн. За тэгээд энэ жил бүрийн одоо 5 дугаар сарын одоо сүүлийн 3 өдөр болон 10 дугаар сарын одоо сүүлийн 7 хоногийн 5 дахьсан бүтэн сайн өдрүүдийг бол ерөөсөө энэ огтны устгалын ажлыг орон даяар зохион байгуулах. За энэ хүрээнд бол ер нь орон нутгийн иргэд малчид за төрийн байгууллагын одоо хүмүүсийг бол хамруулах ийм өөрөөрлөл арга хэмжээ цоом агуулсан байгаа. За манай юм бол 5 сарын 7-ны өдөр Дундуур аймагт онцгой байдлын ерөнхий газартаа хамтран за 2800 га талбайд 300 оны бүрэлдэхүүнтэй огт нусдахлын ажлыг бол бас сүүлийн юм бас технологийн хүрээнд бол устгах ажлыг бол цохон байгуулсан. За энэ ажлыг бол мөн орон даяар энэ арга одоо аргачлалаар бол бусад аймагуудад цохон байгуулж өнөөдрийн байдлаар бол дуусч байна. За энэ жилийн тухайд гэх юм бол хүнсөтэйч хөнгө үйлдвэр юмсыг бол сар хэмжээний үр дүнд 1 сая га талбайг бид нэр охтны хөнөөлөөс чөлөөлж мал аж ахуйн үйлдвэрлэлд бол шилжүүлэх ийм одоо боломжийг бол бүрдүүлсэн байна. За тэр сүргийн бүтц сайжруулах бэлчээрийн хөлтэй холбоотой асуудал дээр бас хариулт өгье. За энэ 2019 онд бол бид нэр засгийн газрын 7 сарын 3-ны өдөр 285 дугаар тогтоол гаргасан. Тэгээ 285 дугаар тогтоолд бол гол асуудал нь бол ямар асуудал гэдэг нь өвлийн болон хаврын одоо улирлын бэлчээрийн даацад тохируулан малын тоог бууруулах асуудлыг бол заасан байгаа. За дээр нь бол сүргийн бүтцийг одоо зохистой харьцаанд бол оруулж,
За малыг бол эдийн засгийн эргэлтэнд оруулах энэ асуудлыг бол бас одоо тусгаж өгсөн. За тэгэд энэ манай яамны өөрөөлөл барьж байгаа гол бодлого нь юу байна вэ гэхээр ерөөсөө энэ ир за тэгээд заац малыг бол ялангуяа ямааг бол энэ жил болон өнгөрсөн жил бол эдийн засгийн эргэлтэнд оруулах энэ арга хэмжээг бол төлхөө зохион байгуулж байгаа. За дээр нь бол энэтэй холбоотойгоор мэдээж хэрэг махны экспортыг нэмэгдүүлэх хүрээнд за энэ махны үйлдвэрүүдийг бол мөн аттестатчлах экспортын хэмжээг нэмэгдүүлэх энэ арга хэмжээг бол авж байгаа. За манай ганц тогтох дарга энэ дээр бол бас тодорхой хариулт өгөх бах. За бэлчээрийн хуулийг бол үндсэнд нь бол бэлтгэсэн. Тэгээ бэлчээрийн хуулийг бол бас энэ дээр хууль зүйн болон барилга хот байгуулалтын яам үзэл баримтлалын тухайд бол бас энэ газрын өөр хөлөл хуультай холбогдуулан нэг өөр хөлөл бүлэг болгон энэ асуудлыг бол авч үзнэ гэсэн ийм сүлийн одоо юутай байгаа. Одоо санал дүгнэлттэй байгаа. Тэгээд энэ бэлчээрийн тухай хуулийг бол манай яамны тухайд ер нь бол оруулаад одоо оруулах зайлшгүй шаардлагатай гэж үзэж байгаа. А энэ бэлчээрийн хуулийг бол бас өргөжүүлээд бэлчээрийг ашиглах хамгаалах асуудлыг нь бол бас давхар авч үзэх зүйтэй гэсэн энэ чиглэл дээр бол бас санал онцтой байгаа. Тийм. Энэ чинь сайд. За өнгөрсөн 101 аймаг сумдын хувьд ихэнхд нь таатай харьцангуй таатай ийм зум намруулсан. За ихтэй одоогийн байдлаар энэ хэд хэдэн аймаг сумын зум дээр байдал нэлээд хүндэрч байна. Сая энэ асуултанд хариулахд гарч байна. Жишээлх юм бол Өвөрхангай аймгийн одоо баруун талын сумууд, Дундгов аймгийн зарим сум, за мөн Төв аймгийн баруун талын сум, урд талын сумууд, за Булган аймгийн урд талын сумууд гэдэг. Энэ аймагуд бол онцгой анхаарал татсан нөхцөл байдал үүсэт байна. Ялангуяа Өвөрхангай энэ дунд Өвөрхангай нийт сум дээр бол байдал маш хүнд байна. Отор нүүдэл хийх шаардлагатай болж байна. Отор нүүдэл хийж байна. За сая улсын их хурлын гишүүд Өвөрхангай аймгаас сонгогдсон гишүүд газар дээр нь оч танилцсан байгаа хэд хоногийн өмнө. За энэ гишүүдтэй хамт улсын онцгой комиссийн нарийн бичгийн дараа энэ камераар ахлуулсан ийм үнэлгээний ажлын хэсгийг бас хамт гаргасан. Газар дээр нь үзсэн, үнэлгээ хийсэн. Булган аймгийн Аршаанд сумын нутаг дээр нийт 30 орчим сумдын дарга нарыг цуглуулж энэ томоохон ярилцлага хийж цаашдаа ямар арга хэмжээ авах вэ гэдгээр ярьж тохиролцсон байгаа. За энэ хэсэгт бол үнэлгээний ажил хийгдсэн. За түүнээс гадна улсын онцгой байдлын ерөнхий газрын дарга Бадрал тэргүүтэй ажлын хэсэг баруун талын аймагуудаар явж мөн үнэлгээ хийсэн. Өнөөглөө ирсэн байгаа. За ингээ энэ дагуу нэгдүгээр өдөр улсын онцгой комиссийн хурлыг хийхээр төлөвлөж байна. За энэ улсын онцгой комиссийн хурлаар хамгийн түрүүнд энэ орон нутгийн үйлчлэлтийн байдлын талаар асуудлыг авч хэлцэнэ. Тодорхой шийдвэрүүдийг гаргана. Нэгэнт одоо үнэлгээний ажлын хэсэг гараад ажилтсан улсын онцгой байдлын ерөнхий газрын дарга удирдлагууд, улсын онцгой комиссийн удирдлагууд энд яваад ажилтсан учраас энэ дагуу нэгэн одоо томоохон арга хэмжээ авахар бид төлөвлөөд ингээд ажиллаж байна. Бидний барьж байгаа бодлого бол мал одоо хүндэрсэн, их турдсан, ядарсан үед нь арга хэмжээ авна гэж байгаа хөрөнгийг нөөцлөхөөс илүү наан нь эртхэн шиг тэр байгаа хөрөнгөө гаргаад яралт арга хэмжээ аваад явах нь зүйтэй гэж үзэж байгаа. Урд урд жилүүдийн туршлагаас ийм зүйл харагдсан. За энэ дагуу арга хэмжээ авна. За өвс тэжээлийн хувьд бол энэ жил нэгэн өөр арга хэмжээ авсан. Хуучин бол аймагуд дандаа өвс бэлтгэх ийм даалгаврыг өгдөг байсан бол энэ жил 3-4 аймагт өвс бэлтгэх, бусад аймагуудын хувьд бол тэжээл бэлтгэх, улсын бэлтгэж улсын нөөцтэй авах ажлыг хийсэн байгаа. Энэ дагуу авах ёстой өвс авч бэлтгэх ёстой тэжээлээ улсын нөөцт авсан байж байгаа. Ингээд
нэгдүгээр улсын онцгой комиссийн хурал болоод өргөжлүүлээ засгийн газрын хурал дээр одоо тодорхой энэ асуудлуудаар арга хэмжээ авахар төлөвлөж байна. За тодруулгаа. За номсрын амар зай гэшүү.